6 сарын дотор дуусгахаар төлөвлөд байсан Улаанбаатар дархан чиглэлийн авто замын ажил эхлээд бүтэн 3 жилийн төрч байна. Коронавирус халдвар болон бусад шалтгаанаас үүдэн замын ажил гацаад байсан юм. Тэгвэл өнөөдрийн байдлаар 204 км авто замын 110 орчим км нь баригдаж бүрэн дусжээ. Цаашаад ажил хэвийн үргэлжлэхэд хилгайлийн хаалттай байдал дээр нь цар тахлын тархалт нөлөөсөөр байгааг онцолж байна. Тэр тавтлизийн сурвалжлах баг дархан уул Улаанбаатар чиглэлийн замын талаарх мэдээллийг газар дээрс нь хүргэж байна. За энэ чиглэлд 5 багц болгон 204 км авто замыг бол 5 багц хэсэгт ангилан одоо ажиллаж байгаа. За тэгвэл 1 3 5 дугаар багцын ажил бол 90-с дээш хувийн гүйцэтгэлтэй байна. За харин 2 4 дугаар багцын ажил удаашралтай буюу за өмнөх сонгогдсон компани ажиллаа хийгээгүй улмаас за шинээр сонгогдсон компаниуд нь 9 дугаар сарын 3 болон одоо сүүлээр гэсэн одоо 2 багц нь бол ажиллаа авч эхлүүлсэн байна. За одоогор бас ажил бол 1 5 орчим км замыг асфальтаар хучсан. За бус газар шорооны ажил үргэлжилж байгаа юм явцтай байна. 3 багцын хэсэг буюу 113 орчим км замд ингээд өчлөлтэй ажиллаа зөвшөөрлийн банкны өчлөлтэй ажил нь ингээд дууссан. Ерөөхдөө бас заслын ажлууд ингээд хийгдэж байгаа. Одоо бидний гол анхаарал хандуулах асуудал бол 2 4 дугаар багцын 90 км авцын ажил байна. Бид нар өнгөрсөн 9-р сард гэрээг нь байгуулсан зөвшөөрлийн банкны. Тэгэхээр бас гэрээ байгуулад удаагүй хугацаанд бас ажлыг эрчимжүүлж бас ингээд харьцангуй сайн боломж явж байгаа. 1 3 5 дугаар багцын ажил дээр зөвхөн одоо Аз хөгжлийн банкны хувьд бол цаслын ажил 2 нэмэлтээр байх 2-ыг нэр барих ажил маань бол газар шорооны ажил одоо суурийн ажил тэгээд гүр хоолой ажлууд хийгдэж байгаа. Энэ жилийн замын ажлын улирал дуусч байгаатай холбоотойгоор ажлаа яравчлахыг албаныхан санууллаа. Азийн хөгжлийн банкны төсөл боيو 2-ийн замын хүчилт нөхөн сэргийлтийн ажлын 1 3 5 дугаар багцын ажил 90-с дээш хувийн гүйцэтгэлтэй байна. Харин Европын зэргийн басгалтын хөгжлийн банкны төслийн газар шорооны ажил мөн л 1 3 5 дугаар багц дээр нэлээд ахуй явагдсан бол 2 4 дугаар багц дээр тун баг хийгдсэн болохыг зам тээврийн хөгжлийн яамнаас мэдгдлээ. Замын чанарын хяналтыг өдөр бүр тавьж чанарын шаардлага хангасан хэсгүүд хүлэн авч байгааг онцоллоо. Төслийн нэгжээ манай зам тээврийн яам байгуулж чадаагүй. Байгуулж чадаагүй учраас энэ ажил Европын зэргийн басгалтын банкнаас төслийн санхүүжилтийг өгөхгүй гэж хоошин татсан юм асуудал үүссэн. Тэгээ тэр хүмүүс бол шаардлагаа тавих нь зөв. Гэхдээ энэ тавьж байгаа шаардлагыг биелүүлэх нь бол манай засаг төрийн үүрэг шүүд. Энийг биелүүлэхгүй байгаа ийм асуудал гардаг. Хоёрдугаар бэрхшээлтэй нөхцөл байдал нь юу гэдэг вэ гэхээр цаг уурын нөхцөл байдал. Зарим хэсэг газрууд дээр бол жишээ нь эдгээр одоо зам тээврийн яамны нөхдүүдийн өгж байгаа мэдээллээр 64 өдөр одоо хурд тунцтай байсан учраас замын ажил хийгдээгүй гэж мэдээлэл өгдөг байхгүй. Тэгэхээр энэ асуудлуудыг бол цэгцэлж янзалж одоо эргэжл одоо 22 онд үндсэндээ энэ замыг нэлээд одоо төхүүлэх чиглэлд анхаарч ажиллах хэрэгтэй байгаа да. Үндсэн замын шанар технологи бол сайн болсон. За гологдтой 2 3 газар байж байгаа. Бид нэр санхүүжилтийн нөгөөгөө битээ ажил хий гэж яхад хүүтэн болсоо гэдэг. Хөөсгс нэр хийчихсэн. 1 4 км нь 3 дугаар багцтар байж байгаа. 1 дугаар багцтар мөн одоо бас 4 км байж байгаа. Хагарал гарсан. Санхүүжилтийн нөгөөгөө. Бусад хэсгүүд бол одоо шанарын одоо шаардлага хангасан, техникийн шаардлагын дагуу хангасан. Дархны замын үндсэн болон туслан гүйцэтгэгчээр ажиллаж байгаа Монгол компаниуд ажлаа хариуцлагатай хийж гүйцэтгэлээрээ тэргүүлж байгааг албаныхан хэлж байна. Харин үндсэн гүйцэтгэгч компаниар шалгарсан зарим нэг хятад компаниуд өөрсдийн гэсэн ажилчингүй техник хэрэгсэлгүй ажиллаж байгаа нь замын гүйцэтгэлд нөлөөлж удаашрах шалтгаан болж байгааг онцоллоо. Түр замын тухайд гүйцэтгэгч компаниуд нь хариуцсан ажиллаж байгааг хэлж байна. Тэд түр хатах арчлалт усалгаа хийх зэргийг хариуцсан ажиллаж байгаа гэсэн юм. Улсын хурлын